Надаас өөр 600 гаруй цагдаа хүрээлүүлсэн байж хат нь чуудаг гаргаж утсан хід бол. Харин их хурлын сонгуульд ороод бүлэгтэй болоод засгийн газарт хамтарж ажиллаж хат нь гүйж ирсэн хүн хід бол гэж харах хэвээр. Чуудгийн асуудал ярих юм бол. А чуудгийг бол би Монгол төрийн төлөө урууч хөрөхгүй ажиллах хэвээр чуудаг гэж боддог. Чуудаг хүн чанар, хүний мөс гэдгийг бол маш чухалчил тавьдаг, цаашдаа ч чухалчил. Монгол Ардын Усгал намд ямар нэгэн үр байхгүй, энэ намд одоо суудалтай болохын төлөө энхүү иргэд хүнийг шорон оронд ороод одоо юу гэдэг нь маш хүнд байж яхад нь шоронгийнч гадаа байсан, эмнэлгийнч гадаа байсан, солонгосч иргэж чад хажуу талд нь байсан. Одоо инх хоёр, тэр үеийн инх хоёр хооронд ялгаа бий. Хүнд байгаа үед нь чуудаг гаргадаг болохоос шүү дээ. Задарсан үед нь бас их орныхоо төлөө чуудаг гарах хэрэгтэй гэсэн юм байна. За тэгэхээр ер нь бол бас нэвтрүүлэгтээ өрчөө таньнаас ийм нэг юм ховж шинчэнтэй асуултууд асууж байгаадаа бас хүлцэж өчөө. Яагаад гэвэл ховж асуудал ч одоо Монгол улсын хөгжлийн асуудал биш л дээ. Тэгэхээр хүмүүс бол яг нийгэм сонирхоод байгаа дэр тэргүй одоо энэ улсын хурлын 2016 гээд манай сонгогч 4 жилийн удаа сонголтоо хийх гэж байгаа энэ нөхцөл байдлаа холбогдуулан бас энэ сонголтыг хүндэтгээд таньнаас бас энэ улс төртэй холбоотой 2-3 сонголтын асуудал асууад байна л да. За төгсгөл ер нь бол би бас энэ асуудлыг тавиад хоёулаа хөгжлийн асуудал руу орё гэж бодож байгаа. Тэр нь юу гэвэл бас одоо Монгол Ардын намын гишүүнчлээ сэргийхэд хүмүүс энэ тэрэгш тав улан хоёр ямар тохироо хийсэн бэ гэж. Тойргийн тохироо, аль эсвэл тийм ээ албан тушаалын тохироо, хилэн Монгол Ардын нам ялуул тийм үү, сайдын тохироо ч гэдэг юм уу. Нэг юм хардлага байна л да. Мэдээж хүмүүс хардна хариултаа авсан ингээ хүлээдэг. Тэр тохироо гэхээсээ илүү Монгол улсын өнөөдөр их хурл шударга, зарчимтай, зөв хүмүүсийг төрд гаргаж ирж дараагийн 4 жил улс орны хөгжил одоо зүв тийшээ явах ёстой. Маш хүнд үед нь Монгол Ардын нам, Монгол Ардын Усгал нам тэр үеийн одоогийн Монгол Ардын нам болвол маш хүнд үед одоо энэ улс орныг аварч ажиллаж явсан олон жилийн түүх. Одоо эрүүл мэндээс нь ахуулаад боловсрол гэдэг ингээд цааштай яриад ингээд явах юм бол 2000 оны сонгуулийн үед ямар хуу засгийн газрыг хүлээж аваад ямар болгосон гэдэг ярих юм бол бас олон зүйлүүдийг ярьж болно л доо. Тийм учраас улсын хурлын сонгуульд эхлээд ялалт байгуулахын төлөө ажиллах нь хамгийн нэгдүгээр зорилго. Ялалт байгуулсны дараа засаг төрийн ажлыг эмхлэн зохицуулахтай одоо ажил хэрэгч салбараа мэддэг нэр төртэй үнэхээр бүтээн байгуулж чадсан тэр хүмүүсээ зүг зүйтэй салбар дайрн тавих нь бол тэр намын удирдлагын үүр учраас эхний удаа бол тэр янз янзын тохироо гэхээсээ илүү улсын хурлд нэр дэвшиж одоо тойргийн сонгогчдоос олонх болж гарч ирсэн үндсэн дээр тэр ярьнухаас биш өнөөдөр алаагүй аага арсыг болно гэдэг үү. Тэгээ тэр шиг одоо нөгөө сонгуул дөнгөж орлох гэж байгаад бол албан тушаал оролцсон гэдэг бол биеийн тоосаж ил болно. Тийм учраас тийм асуудлыг бол сонгуулийн ялалтын дараа ярьдаг сэдвэл дээ. За хөгжлийн асуудал руу оръё. Ер нь одоо яг энэ 2012 оны улсын хурлын сонгуулиар одоо батлагдсан парламент өнөөдөр бүр ерхийнхээ хатгын чуулганыг чуулж байна. За Монгол Улсын хөгжилтэй холбоотой олон асуудлууд мэдээж 4 жил хөндөвдлөө. За ингээ хариуцлагатай сонгуулийн босгон хаяанд ирчлээ. Тэгэхээр та зөвхөн хувь хүнийхээ хувьд ер нь одоо энэ Монгол Улсын хөгжлийн одоо бодлого тал дээр ямар байр суурь бариасаа ялангуяа энэ улс төрийн намын одоо төлөвшөл хөгжлийн асуудал хөндөгдж байна. Одоо энэ одоо сонгуул 11 нам 3 хэвсэл орхож байна. За би даагшгээ 74 хүн бай, тийм ээ. Тэр нь хариуцлагатай сонгуул, за санал өгөх гэж байгаа хүмүүс гэдэг ингээд тоолох юм бол яг энэ 2016 он бас нэг хөгжлийн гарааны жил байгаад байгаа. Тэгэхээр та зөв энэ гарааг яаж харж байна? За ер нь бол энэ улс төрийн сонгуулийг маш зөв хийх нь бол дараагийн 4 жилийн одоо хөгжилд асарч чухал л да. Тэгэхээр одоогийн ингээд байдлаас харж байгаа нэгдүгээрт монголчууд бол задран бутарч болохгүй. Энэ бол олон урд өмнөх түүхүүд монголчууд хоорондоо задарч утгаар л одоо үйдэ урд өмнө төрдөг байсан бууралд үг харуулж байгаа. Тэгэхээр бол хоорондоо эв нэгдэлтэй аль болохоор төвлөрч ингэж ажиллах юм бол Монгол улс хөгжинө гэж. Тэхийн тулд одоо энэ сонгуульд нэр дэвшүүлж байгаа хүмүүсийн өндөр мэдлэг боловсрол ёсуртгон за тэр ажил хэрэгшин чанар нийгэм бүтээсэн зүйл бүтээх гэж байгаа зүйлийг нь бол сайн харж сонгосой л гэж бодож байгаа. 76 гишүүний
48 нь ард түмний төлөөлөл, 28 нь бол даргын төлөөлөлч гэдэг юм уу, намын төлөөлөлч гэдэг нь мөнгө гэсэн төлөөлөл гэж ингэж ярьж байсан. Энээс бол бас улсын хурл бол хоёр талцаж ард түмэн ч гэсэн энийг бол маш их шүүмжилж байна. Тэгээ тэрний дуу хоолой болж явсны үед бол энэ үндсэн хуулийн дугуур зарчимдаар тэгээ үндслээд энэ хууль зүв гарлаа, ард түмнээс шууд сонгогдох эрхтэй боллоо. Монгол улсын хувьд бол ерөөсө хөгжлийн гол гарц бол сахилах хариуцлага дэг журам байна. Мэдээж одоо Монгол улсын хөгжлийн гарц уул уурхай, хүнс үдэ аж ахуйн салбар гэдэг олон зүйлийг ярьж болно. А сахилахтай хариуцлагатай дэгтэй журамтай газар бол хөгждөг. Өнөөдөр сонгуультайр ч гэсэн онцгой анхаарах хэрэгтэй. 4 жилийн өмнө гарч ирэхдээ нэг гоё юм ярьчаад гарч ирэв. 4 жил ерөөсөө ард иргэдэд уулзахгүй хичнээн их хурлын гишүүд байж тэгж болохгүй шүү. Тийм учраас ард түмнийхэн нунд орж ажиллаж, ард түмний дуу хоолой болох, ард түмний илч, ард түмний жинхэн зарцсан болсон тэр хүмүүс л төрд одоо сонгогдосоо гэж бодож байна. Тийм. Тэгэхээр яг зүгээр яг энэ хөгжлийн албатай зүгээр би таны ажиллаж байсан салбарын одоо хөгжлийн асуудлыг зүгээр та хэр анхаарал тавьдгэл гэж би сонирхож байгаа. Одоо ингээд хаврын тариалт эхэлж байна тийм үү? Одоо хүнс хөдөө аж ахуй салбарын сайдар та ажиллаж байсан. Мэдээж шадар сайд ажиллаж байгаа бас энэ салбар тантай бол ингээд хамааралтай одоо өвөл зуудаг юу гэдгийг тийм 100 гам болоход гэдэг юм уу? Урах цуралт гэл бас хамааралтай байсан. Тэгэхээр та энэ салбараас ер нь салахгүй явлаа л да. Тэгээ одоо хаврын тариалт эхлэхэд тариалчид нэг юм асуудал тавиад үрийн зээлгээд буцаад одоо ингээд Монгол улсыг 100% хангаж исэн урлын бүтээгдэхүүн хангахгүй байх юм нөхцөл стратегийн бүтээгдэхүүн одоо хомсдох шатрууга орчдөг гэдэг юм уу. За мал махны үн сая энэ өвөл их унаад одоо нэг сэргэж байгаа гэдэг энэ салбарын хөгжилд нэг дахиад оголдод эхэллээ л дээ. Тэгэхээр та хоёр салбарынхантай хэр уулзж ийн асуудал юу? Энэ салбарын хөгжлийн асуудал ялангуяа. Сурсан мэрэгжил ажилласан салбараас хөндрөөд өвчих нь тэр өөрөө бол хүн биш. Тийм учраас бол энэ салбарын ажил амьдралын гараа эхлээд 34 5 жил болж байна л да. Тэгээд салбарын сүлд нь өдөртөө өдөрцнөөс хойш 10 хэдэн жил болж байна. Тэгээд 2000 онд энэ салбарыг чи авч яхад одоо өөрөөсөө ярилаа л да. Гурил бодоого одоо юу 100% гэж яваад. Тэр үед чи нэг гурилын хангамж, улаан бодаа хангамж нь 10 хэдэн хүрт 17% шиг санаж байна. 17% Орсоос зээлдэг. Орсоос шүү дээ. Дэлхийн нийтээс зээлдэг. Америкийн тусламж, Японы тусламж улаан бодаа гэж ингэж ярьж байсан 2000 онд. 2000 оноос хойш тэр үеийн салбар хариуцсан эрдэмтэн судлаачд үе үеийн сай дарга нар тэн хөдөө аж ахуйн салбарын хамт олонтойгоо хамтарж энэ салбарын бодлогыг суурин тавилдсан гэж хүн энийг гэж бодож. Би гэж гэвэш, бид тэгж хийсэн байхгүй юу? Тэрний үр дүн чинь малын тоо одоо өсөж чанар нь сайжирсан, газар тариалангийн үйлдвэр 100% хангах тийм боломжтой болсон. Тул бол ямар нэгэн хэмжээгээр бол тэр их салбарыг удирчсэнийг бол миний хувь нэмэр жоохон ч ихсэн байгаа гэж бодож. Тэгэхээр тэр олон мянган хүний хүчлэмжээр би улсын салбар маань зүйлийн хэдэн жил бол их үнжил л да. Гэхдээ биднүүсийг байх ч гэсэн ганзууд болж исэн шүү дээ. Бүр энэ өнгөрсөн жилүүдээс ч илүү ганзууд болж исэн байхгүй. А бодлого өөрөө зөв хийгдээд хамт олон өөрөө нэг зангидсан гар шингээд ажиллаж чадах юм бол маш том үр дүн гардаг гэж би ингэж боддог. Тэгэхээр бол харамсалтай нэг энэ нэг овоо сэргэцэн салбараа энэ инерцээр хэдэн жил явлоо л доо. Тэгээд энэ хооронд чинь маш олон сай дарга нар солигдлоо, салбараа мэдхгүй хүмүүс их олон солигдлоо, богино хугацаанд солигдохоор нөгөө ихний бодлого ингээ үргэлжлэхгүйгээд ингээд олон зүйлүүдийг дээр харамсаж явдаг. Өөрөө энэ салбарын үнийн хувьд бол би одоо байнгын орооны хурл болгонд орж өөрийнхөө бодол саналыг хийлж сай дарга нарын бол тавигдахт нь бол итгэнээ санаар ажил төрлөө анхаарч салбарынхаа мэрэгжилтнүүдийг одоо сайн сонсороо гэж ингэж хэлдэг. Энэ хаврын тариалтын асуудлыг бол өнгөрсөн жилийн 10 сар 11 сар үеэс л манайд нь бол анхааруулж хэлжсэн л д өнөөдөр орж ирж байгаа үрийн буудааны чанар дээр бөө маргаа тэгээ одоо яг тариалт эхэлчихээд байхад буудаа орж ирээл үн ч юм уу худлаа ч юм уу тэгэл чан хоёр мэрэгжлийн ялтын байгууллага нь хоёр талцсан. Нэг хэсэг нь энэ чинь үрийн буудаа байтхан таварын буудаа хүрхээргүй тэг чанарт нь хүрхээргүй юм байна гэдэг. Нөгөө хэсэг нь бол одоо гайхамшигт сайхан үрийн буудаа орж ирлээ гэдэг. Энийг яг зүгээр лабораторийн шинжилгээ чухал даа яг үнэндээ бол тэнд ажиллаж байгаа үрээн тарьдаг яг тэр аж ахуйн нэгжүүдийн хүмүүсийн санал бодлыг илүү сонсох ёстой. Бидний хувьд бол ерөөсөн салбарынхаа хүмүүсийг одоо бүх төрлийн одоо салбарынхныг сонсож ихээхэн хэмжээний чухал зөвлөгөөнүүдийг хийж
та биднээс үл хөдөө орнодод маш олон удаа хамт явж ямар нөхцөл байдал бид энэ газар тариалан хүндсэд аж ахуйн салбарыг босгоч байсан гэдгийг дурсан санах дүүрэн олон дурсамж байна л да. Тэгэхээр тийм учраас тэр үеийн ажиллаж байгаа мэрэгжлийн хүмүүсийг халаа сольчихдаг. Одоо хүнсд аж ахуйн яам дээр очих чинь танд хүн баг байхгүй болсон байна шүү дээ. Үнэхээр өндөр мэрэгжлтэй төрийн одоо сайн ажилтнуудыг энэ халс хийх асуудал маш буруу юм байна. 2008 онд хүнсд аж ахуйн Монгол Улсын хөгжлийн гарц гэсэн ном бичсэн байдаг. Тэгээ саяхан одоо энэ номоо эргүүлээд үзсэн чинь яг зөвөр бие бичгээсээ илүү тэр үеийн эрдэмтэн судлаачдын гаргасан судалгааг эмхтгэж олон эрдэмтэн судлаатай уулзаж энэ номыг гаргасан. Тэгээ одоо их хурлын дараа маань хүртэл одоо 5-7 биш 5 хөшүү мал гэдэг юм л дээ. Би бол 5 хөшүү малаас гадна 5 хөшүү мал түүний дагсан малчгүй газар тарилгын хослуулсан хөгжилд энэ дээр суурилсан экологийн цэвэр хүнсний бүтээгдэхүүн гэдэг энэ иж бүрэн том комплексний асуудал. За за тэгэхээр та салбарынхаасаа хөгжлийн бодлого хэлээ. Төгсгөлний яг нэвтрүүлгээ бид бас төрийн одоо хөгжлийн бодлогын асуудлаар дуусгая гэж бодож байгаа. Ер нь одоо манай иргэд энэ төрчин өрөөнгө бодлогогүй хөгжлийн юм концепцгүй юм биш үү? Ер нь нэг улс төрийн намын чиг юм уу нэг хувь хүний нэг мөрийн хөтөлбөр амлалтыг дагаад бид одоо 26 жилийн дуулж байна. Ер нь Монгол төрийн өөрийнх нь одоо хөгжлийн том зураг байх хэвээр а тэрийг одоо дагаад энэ одоо улсын хурал нийслэл нэр дэвш гарч байгаа хүмүүс хэрэгжүүлэхийн төлөө зүтгэх хэвээр гэдэг ийм нэг яриа их байдаг. Тэгээд энэ бол нэг ярианы төвшөнд явдаг мөртлөө хэрэгжих төвшөнд явахгүй байна. Тэгэхээр энийг одоо яаж одоо ингэ хэрэгжүүлэх үү? Энд дээр таны зүгээр яг ингээд бас засгийн газрын гишүүнээр таас 2-3 жилдээ ажиллажлаа. Улсын хурлын гишүүнээр ингээд бас нэлээд туршилтаа парламент жишээ одоо ингээд тоонд ороо явжлаа. Тэгэхээр одоо энэ бодлогыг л гаргахын төлөө одоо явхад ер нь тийм хүнд байдгүй. Төрийн бодлого ингээд ярих юм бол бид арчил зах зээлээд орохдоо ерөөсөө их гинэн орцсон юм шүү. Тэгэл ерөөсөө л Европид очих зүгөөтэй Европын нэг жилийн дотор байгуулчих гээл, Америкийн нэг жил, хоёр жилийн дотор байгуулчих гээл ингэж гадны дотны туршлагыг шууд туулуулах гэж оролцсон л доо. Тэгэл одоо ерөөсөө их бүтээн байгуулалт нэг 70 гаруй жилийн бүтээн байгуулсан бүх зүйлээ сарниулцсан л да. Маш олон үйлдвэр хүчин газруудыг хөвчилж яваад тэгээ хөвчилж авсан эздүүд нь өнөөдөр их хурл сууж байна. Тэгээ гол нь тэр объект хөвчилж байгаас гаднаас гарна 70 гадна 70 жил бэлтгэгдсэн боловсон хүчингүүдээ үйлдвэр хүчин газарт ажиллаж байсан ч гэсэн эрүүл мэндийн салбарт ажиллаж байсан ч гэсэн боловсролын салбарт ажиллаж байсан ч гэсэн төрийн байгууллагад ажиллаж байсан ч гэсэн 70 жил бэлтгэгдсэн өндөр мөржлийн боловсон хүчингүүдээ гуданд гаргаж яа. Тэгээд арчил зах зээл гэдэг бол ерөөсөн чөлөөтэй хин ч юуж хийж болно. Хүний ирэх чөлөө одоо арчил гэдэг үгээ одоо хэдэн 20 хэдэн жил орлоо шүү дээ. Ирэх чөлөөний арталд нь бол үүрэг хариуцлага гэдэг юм ерөөсөн мартсан. Улсын хурлын хууль гарч шүү дээ. Хуулийг хэрэгжүүлдэг. Үндсэн хуулийн зөрчөөл стандарт ус засгийн газар гээд үндсэн хуулийн зөрчөөд стандарт ус засгийн газар байгуулчаар тэр стандарт тусаар л үйл ажиллагаа явуулна. Үндсэн хуулийн зөрчөөл их хурл 28-48 гээд ингээд л одоо үндсэн хуулийн зөрчгөр их хурл нь өөрөө хүмүүст сайхан харагдахгүй. Төрийн одоо асуудлыг бүгдийг нь одоо нэг доорын энэ богино хугацаанд хэлэхээс илүүтэй би бол арчлан нийгмийн хамгийн чухал юм бол хууль гарах хэрэгтэй, хууль хэрэгжүүлэх л ёстой. Манай улс чинь бол яг арчлсан улс уу, ардчлан гуйлтай дарангуйл арчлын нэртэй дарангуйлын улс уу, эсвэл анархист гэдэг эмх замбраагүй улс уу, эсвэл дүр гэсэн арчил уу гэдэг нь бид ийм хандлага руу орчоод байна. Дэлхийн хөгж арчлаар хөгжиж байгаа улс би Герман, Япон хоёрыг хийх дуртай. Энэ хоёр улс бол хамгийн хөгжсөн, хамгийн хэцэгцтэй улсууд. Цаашдаа энэ яг төрийн тогтолцоо янз янзын юмнуудыг бол бид одоо чиглэл чиглэлээр янз янзаар хоёр тангимтай болно. 28 48 гэдэл ярьж байна. Одоо 76 жижиг энтер гэдэг бол нэг асуудал. А нөгөө асуудал нь бол ерөөсөө энэ цахилгаан хариуцлага Монгол улсад хэрэгжчих юм бол хөгжиндөө их хурлын чуулган одоо ингээд завсарлах гээл ингэж явах чинь юу гэдэг 10 хэдэн хүн төгөлдөр уур тоглож байгаа юм шиг конопт дээр ийш тийш гүгээд л одоо хууль батлаадлаа шүү дээ. Тэгээ одоо энэ их хурл яг хууль батлах яг одоогийн байдлаар хууль батлах чадамжгүй гэж үзээд одоо бол янз янзын маш чухал хуулиудыг бол хойш нь тавиад дараагийн хурлд шилжүүлэх ёстой. Тэгэхээр бол энэ төрийн тогтолцоонд бол хамгийн нүдэл нь дээрээ суудлаа олохгүй доорон гүйдлээ олохгүй гэж дээр байгаа 76-аа одоо ард ирээд маань зөв сонгож ажиллах хүмүүсийг сонгох нь бол өөрөө чухал хуулийн дээдлий. Тэгээ хоёул ер нь ярилцгаа бас
нөгөө ховж үн шин шинжтэй асуудлаас хилцсэн болохоор бас үзэгч сонирхолтой байх болов уу гэд нэг энэ удаагийн сонгуультай холбоотой тантай холбоотой асуулт тавьж гэж байна. Та ер нь энэ удаагийн сонгуул бас нэр дэвшгүй, ер нь бол бас нэр дэвших мандатаа бас аль одоо хөдөө орнох